За сайн бацхан уу та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За би өнөөдөр хөөмөл боорцог хийх гэж байна. Тэгэд би боорцогт орох материалуудаа энд бэлтгэсэн байгаа нь. За материал боорцогных нь материалд юу орох вэ гэвэл 2 ширхэг алим, 1 ширхэг өндөг, хөлбөгч дорож 10 грамм, сод, энэ бак хүлвэ 10 грамм. Вэнтлээ сахар 8 грамм, 350 грамм гурил, 200 грамм сүү, 100 грамм бутсаа халуу сорно. За эхлээд алима сайхан арилгана. За алима ингээ сайхан арилгасныхаа дараагаар би энд жоохон нимбэгний жуус хийцэн байгаа нэг хаалбаг. Яг гэвэл нөгөө алим маань өнгөнгөө хувиргадгүй яг гоё шин байлгадаг. Тийм болохоор нимбэгний жуусээс нь та бүхэн заавал хийх хаалбгүй. За ингээ шанц модны хаалц 1 грамм. Хин. За энийг бас байхгүй бол хийх хаалбгүй. Заавал хийх шаардлагагүй. За одоо цөмөрөө алима сайхан машинд нь өндөгтэйг үцэг алима сайхан нухшуулч зэр алимны нухш. За энэ дээр их хөлбөгч хийгээд сода хийгээд вэнилээ сахара хийгээд 100 грамм сүү буцалсан халуус 100 грамм тэгээ 350 грамм гурилаа хийгээд бүгдийн сайхан зуурхад шингэхэн зуурмаг болно. За энэ зуурмагаан цөмөрөө одоо яг боорцог хайртаг юм шиг нэлээ их тос халаагаад тэгээ тосон дээрээ энэ зуурмагаа хийж өгнө. Зураг маань нэлээ шингэхэн учраас эхлээд 2 ширхэг 2 хаалбаг хэрэгтэй. За нэг хаалбаар нь бол жоохон тос утгаад тосон дээрээ барьж агаад нөгөө хаалбагаараа нөгөө шингэн зурмгаан хутгаж аваад нөгөө тэр тосон дээрээ барьж байгаа хаалбаг руугаа хийгээд за энийг энэ тосондоо дүрэл тэгэл гаргаад аваад энэ да. За ингээд та бүхэндээ би хийж байгаа явцаас харуулъя. За энд би кокос тосоо савандаа хийцэн байгаа нь. За алима нөгөө нимбэгний шүүстэй алима жижиглэж хэрчээ шанц модны олц хийцэн байгаа нь. Одоо энийг машинд нь. За алим руугаа нэг ширхэг өндгөө хаглаа хийчлээ. Одоо энийг машинд тий. За өндөгтөө алим маань машинтсны дараа юм байна. За одоо энэ дээр би хөлөгч дорож хийж өгье. За сод буюу баг бүлэг хийгээд өчье. За сахара хийгээд өгье. Энэ сахара. За дээрээс нь сүүг хийгээд өгье. Сүүг хийгээд өгсөн. За энэ сахар хутгаа. За одоо энэ дээр цөмөрөө гурилаа хийж өгөөд 350 грамм гурилаа хийж өгөө хатгах чинь. За одоо энэ дээр буцламгаа халуун усаа хийн. За буцламгаа халуун усаа хийцэн. За одоо энийгээ сайхан машинд чинь. Буцламгаа халуун усаа хийснийхаа дараагаар. Дараа энэ ингээд тэмцэн дээ. За, нөгөө машин тэгчихэж байгаа онцгой болохоор нэгээр машин тах гад.
машин даад тэгээ цөмөрө тосондоо шарандаа. За машин цэн энэ бэлэн болсон зурмгаан цөмөрөн 30 минут амраан. За ингээ амраачаад тэгээ дараа нь би шараа танарт зургийг оруул. За машин цэсний дараагаараа ийм шингэн болж байна. Ийм шингэн. За энийг одоо цөмөрө таглаа тавьчихна. За ингээ таглалт тавьчаад би энэ чи нутаг одоо пүүдэр сахар бэлтгэсэн байгаа. Энийг борцго бэлэн басны хөөмбөл борцго бэлэн басны ха дараа дээрээс нь цацаж болно. Эсвэл шоколад хайлуулад халуун усан дээр шоколад барьж байгаа тайлуулад тэгээд хайсан шоколадндээ борцго дүрж гаргаж болно. За энд би хоёр ширхэг хоолны халбаг бэлтгэсэн байна. Нэгээр нь хотхон. За тэгээд нөгөөтгөр нь дээрэс нь хийж өгнө. За ингээд борцго бэлэн болгоно та. За ингээд одоо 30 минут амраацсныхаа дараагаар би яг борцго хийгээд бэлэн болсны дараа та бүхэнд хариуллаа.